찬호. 이름이 대디자 제와 일금 박사 센베노. 자석 찬. 짱폭대대 작신다 끌었어. 왜 가이러라 그래? 했는 가이러때? 인근 뒷공방아 뒤에 차감 찬스. 자, 방아라. 자, 뜨거. 여러분들 마귀 가면 화이팅 기술 뒤에서. 자꾸 청풍들 따라 지치기 무시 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 오르스도. 자, 청풍들 따라 지치기 무시. 이게 할 때 진짜로. 이게 어떻게? 자, 내가 청풍 내 이거 가지고 자 무시 무시 사나라 이거 할지. 그리고 이제 집에 꽃꽃이 나서서 나 못 하고 없어서 나 자서 하셔. 자, 아무도 사진 자, 그때 같이 매사는 다 같이 오세요. 야, 같이 还不怕两天，不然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 
Багийн нэг өөр чинээс өөртөө тэмдэг үзээд үзээд явуулдаг.
Баяр нэг зэрэг энэ чинь зөвхөн бид хөө. Нэгэн болохоор бүгд
За байлаа. За тэгвэл одоо биеийн зөвшөөрлүүдийн багш наар болно. За бид нэр түр хамруулдаг шийд үүсэн тээ. Хамруулдаг шийдээр нар тоож болохгүй шүү. Тэгвэл яг бол юу шатлаа? Оо нүдний сохрон тээ. Би нар тоохоор яах вэ? Нэг цэгтэй яаж энэ нар дээр Сучрас юусын яаж болохгүй. Өдрүүгээ тусгаж болохгүй. Багшин санам хэлжээ. За энэ дүүнүүстэй энэ анхаарал жоох хэрэгтэй шүү. За. За. За дүүгүүд. Дараагийн бол нэгдүгээр биеийн зэн төсөлтүүдийг бүдгүүрээ хөнгөрөөс ангилна. Биеийн зэн төсөлтүүдийг бид нар бичээр уух тээ. Биеийн зэн төсөлтүүдийг бүдгүүрээ хөнгөрөөс ангилна. Айлын бүлгэр юм бэ? Айлын хөнгөр юм бэ гэдэг нь тань шүү. Та дөрөв бүлгэр хөнгөр хэлсэн байна. За багштай бэлэн болсоосоо гараа өгөөсөөрэ. Англиар зурм. За бүлгэр гэж бичээд хөнгөр гэж бичээд ажиллах юм байна. Бүлгэр ямар ч юм дэ таа яа. Оо, базар зурсан. Хөнгөр болохоор базар нэг. Тэгвэл зургуудаа гарч байгаа яах нь вэ? Амьдлаа бүтэн дээр зурх нь ш. Я
дээрээ. Бүтэн өвөл бэрээ. Ямар болон гадагтай гэсэн бэр? Өмтөг бийгийн. Өмтөг? Гадрагтай өмтөг бийгийн. Өмтөг. Өмтөг гадрагтай. Өмтөг бийгийн. Өмтөг бийгийн. Тэгээд за тийм зүйл нэг юм байна. За тэгвэл одоо биднэр энэ гинзээр нэвтрсэн цацрагууд хэрхэн татдаг юм бол үгээр судлаа. Гинзээр нэвтрсэн цацрагууд хэрхэн татах бол үгээр судлаа. За тэгэхийн тулд та нар өөрийнхөө төсөөлж байгаа энэ дээрээ зурна. Ажлаа уусан дээр өөрийнхөө төсөөлж байгаа зурна. А күлгүй линзэрт мэтэрсэн сэсэр тэнч тардан хүмхрээр нь тэнч тардан гэр. А тэгээ дараа нь яагаад гэдэг нь хамгалдаа бичнэ. Сайн хүдээ зайн дэнэ. Хураа цаж. Тэнэ бэлгээ бахан дээ болээ. Үзээр бахан дээ болээ. Тэгэхээр яаж вэ? Хөөе, яаж вэ? Тэгээд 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 яаж вэ?
За байрлал. За хоёр багийн байрлал гүшүүн.
болгон лазерын гэрэл зам дэвтэрлээ. За. За бүгдээр нь шахаа ийм юм гараад ирлээ шүү. Бүгдээ. Он огч тэмдэглэж гэж гараад ирсэн тийм үү? За тэгвэл тэр нэг багш нь тодруулаад лээ. Шахныг авъя. За энэ. Наа шахаа чар. Хэрвээ энэ гүнзээ гэдэг ингээд хамаа хурхай юм дээр юу өсөх вэ? Юу өсөх? Аа. Хам таарахгүй бөмбөрцөг үүснэ. За энэ бөмбөрцгийн төвийг дайруулсан. Араг үсэн дайруулсан юм тод шулууныг. Энэ шулууныг нь юу гэсэн бэ? Болоо. Тэгэхээр яг тэрмтэй параллелаар энэ тусгын үсэг байх нь шалтгаан дээр. Яг ингэж энэ параллелаар тусгын үсэг шүү. За. За. За баярлалаа. За дараагийн шинжлэлээ. Дээдэн тусгаан ба зингэр мэдээллийн засваруудыг байршлаар нь тэмдэглэж авна. Аян болохоор одоо энэ хийзэн ингэж гэрээ цогцолтой цаасан дээр суугаад тэгээд яг хэрийг хааж нээх юм гэдгийг өөрчлөж гэдэг нь халмаас угийн талаас зарах юм гэсэн. За баярлалаа. За хамгийн гол нь буцаад ойлсон цэсэндээ тэмдэглэхгүй мэн заяа өгдөө те. За. Бараа цацаргуудын замыг зурна. Зурагтаа нэг цацаргийн замын ичил өнгөөр улмаас тар зурна. Тэгээ ингээд одоо ингээд цацагаа ингэж хасаалаа. Энэ хатанд энэ нэг юм энэ цац энэ шугам юм нэг зүйл дараач шугамыг өөр юм. За баярлалаа сайн байна. За. За нөгөө хин ишөөд чад чадаа. Тэнцний нөгөө талаас нь тусгаж өгөх дүнгийн ажиллагаа үр дүнгийн хийв. За яг үсэрлээ. Тэнцээ нөгөө талаас нь тань болов. Тэнцээ Эхэл жаасэ. Тэнцээ одоо ингэж тэгээд тусгаж бүтэн энэ Энэ одоо цусны гэрэлэн ашигтай. За одоо дараа нь яах гэсэн бол тэгээд Энд талбайх нь юу гэсэн хөвгдө тээ? Яах гэсэн бэ? Нөгөө талаас нь шамаатай. Энд талаас нь цусны мал буцаа. Нөгөө талаас нь цусны үлс хийсэн тийм ба. За баярлалаа. За одоо бүгд энэ зүйлд Хүдүүд зэрэг үлсэн цасрууд хаашаа явах вэ гэж судлаа. За. Тэгвэл цэцгийн хатаа уусан. Thank you.
За тэгвэл бүгд за бүгд дээр нэгтгэсэн цацмаа яасан
дээ тий. Текстэн гадраа. Тий. Аа яа сайн байна. За одоо бүгд эндэндээ. Бүгд эндэндээ дүүсэн сүрүүл явах байх гэдгээ. Шалгаж үзье. За бүгд эндэндээ аваач. Тэгэл үгүй бүгд л энэ байсан мэт тийм ээ. За тэгвэл
Өдгөл хэмсэн яадай? Гэрлийг? Яаж яасан? Чоглуулж яасан. За, бүгд энэ зөвхөн яасан. Сайнулсан. Дан шарай. Энэ түгэл хэлсэн фоксж байдгийн болоо. Дан? Чам, бүгд энэ фокс байх болоо. Амтчгүй болохоор байхгүй байх гэж бодож байна тийм ээ. Эхлээд сайн нөгөө. Одоо хугарсан цэцэргаасаа өргөжлөл зурмаг цэцэрэг авлаа. Энд нэг чигээр энийг фокс шилжих гэдэг. Гэхдээ ямар байна? Хуурмаг фокстэй юм байна. Сайн маяасаа. Бас нөгөө талд нь ижилхэн байна. Ягаад нөгөө талд нь ижилхэн гараад байгаа тийм ээ? Ямар учраас ээ? Мен дийц маань ямар бийтээ? Өөр юм санай. Ямар учраас ээ? Тэгээ хөнгөр гэж зөвдөө яадаг байна уу? Та? Сарнууд ийм байна. За, цаа сүлжи даалгавар яг яах вэ тээ? За, өнөөдөр ичээд ямар нэр өгөх вэ? Динди. А? Динд? Юу гэж нэр өгөх вэ? Динди. Динцэй тухай. Динди фонд. Динди байна. За, динцэй тухай гэсэн нэр өгч лөө. За, уус тусдаа тэгээд нэр өг. За, баярлалаа.